DJ гизэг амун бас надтай битэнтэй баян хамт байдаг манай төмрөө мань хүрэлцэн ирсэн байгаа. За мэдээж маа төмрөө мань sparking bartender байгаа. Sparker сонь сайхан юу юм төмрөө? Тайм сайхан да. Өнөөдөр биднэрт ямар гоё коктейлийг хийж өгөх гэж байна вэ? За өнөөдөр ер нь классик төрлийн жоохон хатуухан бэлдсэн байгаа. Жоохон хатуухан бэлдсэн. Дандаа ирчүүд байгаа учраас өнөөдөр нэлээд хатуухан бэлдсэн дээр багш. Тэг би хараад байна л та. Төмрөө бүр ингээд ийм дөрөв класс тавьдаг болчих чи. Яг чамайг хасаад. Харин тийм. Би ямар уух шүү гэсэн. Уухч яах вэ? Чамайг гоё коктейлэр дайлж авах чи минь авж явах хэрэгтэй шүү дээ. Яах яах. Гэвь тийм эдийн голоод өгтөө мөн эзний ч голоод. Аа. Энэ хөө. Түүд яг бакала та болгочихгүй юу? Аа эндээс бас хэрүүлээ гэдэг. Өөш энэ хүмүүс энэ классик бакал гэж ярихаар чам муухай байдгүй. Тэр сонсож байна. Бүрийн нэртэ шүү дээ чи юу. А за та хоёрыг нэг талтаа гарчиж байгаа юм уу? А тэгсэн шүү дээ. За бая одоо жинхэнэ хөгжмөр ажил ажиллаад байна. За тэгэхээр өнөөдөр бол хипхоп дугаар байгаа. Бид бүхэн бас шинэ үеийн хипхоп хөгжмийн урсгал бас үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа зочдыг бол энэ удаагийн дугаар дүрсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө өмнө бодвол бас маш олон гоё гоё хипхоп уран бүтээлчд Монгол төрөн гарч байсан. Гэзигийн хувьд бол жишээлбэл Монголын хипхопчдоос хамгийн сонсох дуртай хамтлаг дуучин хэн байв вэ? Монголоос одоо тэгэл бүгдийг сонсон доо. Ахнараас ахвалаа дүүнэр хүртэл бүгдийг сонсож байна. За ер нь бол яг чиний хувьд номер 1 хипхоп уран бүтээлч хэн бэ? Уран бүтээлч юм уу? Уран бүтээлч гэвэл тэгэхгүй ахнар л байна да. Тэгээ нэг жоох өнцгтэй юм ярил л та минь. Бүгдийн бүөрөнгө хэлээд байх юм. Бүгдийн л бүөрөнгө хэлэхгүй л бас болохгүй шүү. Болохгүй юу? Бас нэр цохож. Тэр нэг бүгдөрөө л гоё. За би бол яг хөвдөө бол яг татар бол миний хувьд бол яг номер 1 гэж би зөв боддог. Гэтэ хүн болгоны өөр өөрсдийнх нь өнцөг өөр өөрсдийнх нь үзэл бодол ондоол байх. Гэтэ би бол яг татараар за бас дижитал гэдэг хамтлагуудыг бол багасаа сонсож өссөн. Гэтэ одоо яг нөө цаг хугацаа яваад ирэхин цагаар урсгалууд нь солигдоод гой гой шинэ уран бүтээлчдэр яг дагаал цаг тухайн үед нь сонсоод явдаг штэ. За окей, ингээд та бүхний өмнө энэ удаагийн дугаард орж байгаа оролцогчтой өрхөд бэлэн болсон байна. Ингээд та бүхний өмнө Jerry Lipgun Gunsar-ыг яг одоо орж байна. Заасан байна уу? Өсөөп. Одоо энэ ой, миний сэтгэл шал ондоо. Ийм байх хэвээр. Yes. Зие. Хамгийн түрүүнд надад нэг ийм асуулт байна л да. Би одоо ингээ хараад ахаар багада би ингээ тихээ цолох ч юм уу, эсвэл болов шивээ сэлгэх ч юм уу. Энэ зүйлүүдийг хийхдээ заавал гэр бүлийн аав ээжийн хамааралтайгаар зөвшөөрөлтэйгээр хийлгдэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо бол энэ нэг тийм нээлттэй болсон юм шиг байна тий. Одоо л ерөөдөө бүгд л хийлгэдэг шүү дээ. Тийм тий. Тийм. Би бол зүгээр шууд хэлэхсэв үсэн. Би бол нэг тийм намайг одоо би бас яг хөгжмийн замлаараа явхаас аюу сайн мэддэг байсан болохоор би бас яг энэ замаас хазаахгүй гэж одоо шууд хэлэхсэн. Тэгээ би шивээсний аюу туртай. Та хоёрын хувьд ер нь шивээс альсгүй бол пирсинг мэрсинг байгаа юу? Надаа бол ерөөсөй байхгүй. Надаа аль аль нь байхгүй. Надаа бол байгаа. Асуугаагүй. Тэгээ шууд хэлэхсэн. Ер нь дээд чинь бас шивээстэй шүү дээ тий. Одоо тухайн үед гээзи шивээсээ хийлгэхдээ ээж аваасаа ч юм уу зөвшөөрөл авч ирсэн үү? Асуугаагүй. Асуугаагүй. Нууд хийлгээд. Түү баха гэж авдаггүй юу? Одоо манай ээж шилвэл натайг ингэж харцдаг хүн байхгүй юу? За чи биен дээрээ шивээс хийлгэх юм болов би чиний ээж биш шүү гэдэг байхгүй юу? Үу угаасаа чанга заяа манай ээж бол бүр ингэ. Ер нь гэхдээ манай ээж аав маа гэр бол ерөнхийдөө тийм чөлөөтэй гэр бүл. Одоо юу гэдэг юм бага нэг юмд баригддггүй. А гэхдээ над ганцхан цензуур тавьдаг шивээс гэж хэлдэг. А гэхдээ уучлаарай ээж би удахгүй шивээс хэлгий шүү. Тэгээд 7 хоног болгоо. Биш болно да. Хэр нэг тийм асуудал үүсгээд л байна. Тэгээд ер нь гэхдээ тухайн үед бол ер нь шивээс ч юм уу эсвэл пирсингтэй холбоотой зүйлүүдийг нөгөө нэг аав ээжийн үеийнхэн бол бас жоохон буруу ойлгодог те. Тийм бах шүү. Тэр үе чинь жишээл миний аав ээж хоёр 60-аад оны өмсөлттэй. Тэгэхээр бас одоог орч юм мэдгүй шүү дээ ойлгохгүй. Тэгээ яг нэг жоохон муухайгаар хэлэхэд шивээс их ч юм уу нэг юм
Шорон морондоо орсон годамжны гээл нэг тиймэрхүү жоохон муухайгаар хэлэх юм бол тийм хүн хүмүүс хийлэгдэг гэсэн нэг тийм юм байгаад байна те манай аав ээж нарын үеийнхэнд бас тийм байсан. Манай ээж болохоор ара яд үзсэн хийлгэж болно гэдэг үзсэн. Аа гэхдээ би өөрөө хийлгээгүй. Аа тэгэхээр би угаасаа ирээдүйд ус төр дарна гэсэн багаса тийм мөрөлттэй байсан. Тийм учраас би ер нь цаанаасаа хипхоп дуртай, багаса дуртайсаа хипхоп хийдэг үзсэн. Тэгээд устрд гарна гэдэг зорилгоо бас өмөртэйг учраас хийлгэж байгаа. Аль намын гишүүн байв уу? Аль нэг намын гишүүн. Гэтэл бас сонин те би либүний нэвтрүүлгүүдийг үздэг. Тэгээ өөрөө бас хипхоп хөгжөнд амар дуртай залуу. Тэгээд өөрөө фристайл, мистайл гэж яхаа би зөндөө харж исэн. Тэгсэн чи хүч хийснээ бушаал өрөмөр явчих юм. Ягаад ер нь тэгвэл хипхоп хөгжөнд дуртай болсон юм бэ? Аа ерөнхийдөө л тэгээд гудамжинд өссөн. Тэгээд гудамжнаас л сурсан да хипхоп амьдрал хипхоп хим маяг амьдралын юм маяг бүх зүйлийг ер нь тэнцээ сурсан. Тэгэхдээ би хажуугаар давхар боловсрал хүнд маш чухал гэж боддог ус учраас боловсрлаа саяагаа. Одоо бас магистр сурж байгаа. Ер нь одоо усын хурлын гишүүдээс нэг хипхоп хүн байсан нэг хүн байгаа шүү дээ. Тийм. Тимоныг сонсдог байсан уу? Сонсдог байсан. Тимо юу нэрвэ? Надад л таалагддаг шүү дээ. Нөгөө нэг ийм нэг дуунд. Чиний л өмнө гэвь чинь мартаа. Гэтэ би одоо бодоод тахад бас хипхоп хэд хэцүү те. Тэр дуу тэр дуу дуучин эмхтэн л авч авсан гэж боддог шүү дээ. Аха. Тахилтын л авч авсан. Тийм. Би клипиг нь бүр амарсаа санаадаг хөх нэг ийм юу яваал. Боонтой тэгэл өдөрчөө. Боомого яваад л байдаг л үү. Тас нэг Тимоны нөгөө нэг юу зүчээд яваад байгаа сте нэг тийм баг зүчээд тэр бас аюул ихтэй тий Тэр ихтэй яг нөгөө нэг өөрийнхөө фан яг бүхэн үзчихээ гэдэг тий сайд болж гарч ирж исэн юу баг тий баг анхны тохиолдол багтай тий тий одооныхоор бол нөгөө нэг хин юм биш тий тий маршмелло юм биш тий маршмелло зөө окей тэгэхээр нэвтрүүлгийн хамгийн ихэнд ихтүүлэхээр над нэг араа асуулт байгаа за тэр араа асуулт юу вэ гэхээр Бас нэг хүмүүс нэг ингээд хипхоп сонирхдаг шинэ үеийн гой гой хөгжмүүдийг хийж байгаа залуучууд ихлээр үндснийхээ өв соёлыг хэр сайн мэддэг вэ гэдэг зүйл хүмүүст их сонирхолтой байж магадгүй гэдэг утгаараа надад нэг аахагийн 10 асуулт байгаа. Энийг ингэчий гэж бодож юм л да. Эхлээ жэрээс эхэлж асуугаад ингээд таагуур хариулжаад хин нэг нь эхлээ жэрээ асуултанд хариулаад хариулж чадахгүй байх юм бол маш аяхан юм тийм. Ингээд таагуур стратаа тийм. Ингээд таа түр хариулаад явчихуу гэж би бодсон. Гэхдээ энэ юу юм бэ? Миний бодсноос энэ хэцүү юм байна. Хэцүү юм байна. Тийм. Би жишээлбэл эдрийг ингээд хараад бол ер нь баг талын шаху хэрэв надаас сух бол би мэдхгүй. Тийм учраас энэ зүйл энэ зүйлийг бүгдээрээ мэдэх ямар нэгэн албатай биш. А гэхдээ бүгдээр үүсэн мэдгээс өрөөд үзье гэж бодлоо. Окей. За хамгийн ихний асуултыг жэригээс сая. 12 жилийн 6 дахь амт юу вэ? Гэхдээ энэ бол амрах юм. Могоо юм уу? Аа, yes, могоо. За, окей. Одоо Либгүнээс сая. Монголчууд хаанд болохыг зэрэлдэг вэ? Орон дотроо. За, малт хэдин шагаа байдаг вэ? 12 уу? Малт уу? Би ч 2-2-оор байдаг юм байна. Малт. За, sorry. Би ихтэй нэг... А, 5 уу? Угүй ээ тавтай. Хаана хаана тав байдаг вэ? Хаана хаана тав байдаг? Ямаа тэр чи яг наа чи бүгдэн боохоо. За бодвол энэ бод мал байдаг тий. Тий. 4. Ноо. За би мэдгүй мөн sorry. За 2 шага байт юм. 2 шага. Тий. Би ихдээ энийг бас өөрөө мэдхгүй байна. Хаана байхаар 2 шага байх уу? Урдаа байдаг. Урдаа 4 үлтэй байх юм үстэй. Нэр урдаа л байх хэрэг та тий. Урдаа. Тий юм бэ. За окей. Юу ч гэсэн 2 шага байт юм биш үү? За. За, дараагийн асуулт нь за гээзигээс сая. За. Манухайг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Өөрөөр. Манухайг сүрлэн хүн гэж. Юу? Сүрлэн хүн? Хэлж үтсэн юм аа байж. За, ийшээ хариулт байна уу? Ямар хүн бэ? А? Дэрсэн хүн. Аа, жоох дөгчин. Ямар хүү үлээ. Тий, хүүтэй, хүүтэй. Хөөхөн мөнгөл энэ төр гэдэг шиг нэг бүлгэр гэдэг шиг санагдаад байна. Би бол гэхдээ бас яг мэдгүй л юм байна. Одоо хариулт нь харж байна л та. Ирсэн хүү л гэж. Нэг жижигчний нэг ээж юм шиг. Аа, үлзий хүү. Аа, үлзий хүү гэдэг юм байна шүү. За,
За дараагийнх нь жүжигч нь амар шипээ ажилтгэлээ. Яа, ихтэй өөрөө жүжигч нь штэ тий. Жүжигчний ээж юу? Яа, за окей. За дараагийнх нь өдөр гурвалжин шөн дөрвөлжин тэр юу вэ? Өөрх. Yes. Амар мэдчихэд. Би бол энийг бас тэг яг хэлж явахдаа би өөр бас ойлголоо л доо. А малыг малын ямар ирэхтнэр насыг нь мэддэг вэ? Шүтээр нь. А yes. Амар штэ, амар штэ. За Монгол гэрийн тоонны голоос уйдаг оосрыг юу гэдэг вэ? Би бол нүдэндээ бол хараа л. Тоонноос ингэ. Тийм дээ би бас яаж юм л яа л байл. Тэр ч одоо юу гэдэм бол өөрхөн ооср шиг хэлэлгүй. Би яг хоёр талх уу? За. One FC-д Монголоос тулддаг нэг тамирчин байгаа. Тэр аа чагтаг гэдэг юм байна. За окей. Yes sir. Зя Монгол гэрийн юу хийж байхад нь Ив нийлэг гэж хэлдэг вэ? Ив нийлэг ээ? Хан. No. Монгол гэрийг хийж байхда юуг нь хийж байхда ив нийлэг ээ гэж хэлдэг вэ? Ив нийлэг. Төслөөр юм. No. Шал юм болов уу? Ааха. За шалыг хийхдээ ив нийлэг гэж хэлдэг юм байна шүү. За дараагийнх нь одоо хин дээр вэ? Хинээс вэ? Либгүн. Либгүнээс үү? Аа за. Жилийн дөрөв өдрөл яагаад ажилддаг вэ? Энэ амархан юм. Энэ дүрэн бол лайгаа ажилддаг вэ? Ямар утга таны мэдэх юм болоо ямар юм болоо. Тэгээ энэ тийх нэг дээр бодхоор л юм гэдэг бол баг ойлгомжтой юм байна л да. Энийг тэгэл жоохон юугаар нь бодоод үзэх үү? Бүр томоор нь бодоод үзэх үү? Нар нөгөө нь тойрол ирдэг бол. Дэлхийн нарыг тойрдог учраас гинэ. За хөөх хөвөнд болттой. Хүн болттой. Онсог юм тийм. Тийм ээ. Малын эрэгтэй юм байна. Малын эрэгтэй. А юу юм болоо? Нос юм болоо? Нос чи эрэгтэн гэж яах вэ? Үгүй эрэгтэн биш л тээ. Зүгээр яах вэ? Нос нэг хүн болдог юм би. Сэмж юм уу? Окой. Би бас энийг сонсоод нэг элэг сэмж чааж. Би яг элэг сэмж чааж гэдэг бодлоо. Тэр үгүй юм байна. Өөр юм байна. Сүүл юм болоо? Гү. За малын бөөрийг үү штэ тий. Хөөхөн хүүхэн хөвөнд хөвөнд болттой гэдэг юм байна шүү. За гэхдээ ер нь бол манай зочд манад бол хайрцангуй маш сайн мэдж дээ тий. Тийм ээ. За за окей маш баярлалаа. Манай эхний хэсэг баян хөөрөөд энэ дөрөв чинь тосто та бүхэн юм дахин танилцуулъя. Жэри Липгүн гүн сар нар хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр 22 он гарлаа. Шинэ уран бүтээлүүд дээр ажиллаж байна уу? Ямар шинэ уран бүтээл дээр ажиллаж байна? Одоо миний яг official цамок 12 шинэ дундруу гарна. Тэгээ маа Липгүний цамок гарна. Trap House гэдэг нэртэй. Тэгээд бид нэг хипхоп нэвтрүүлэг хийж байгаа. Хипхоп шин trap соёлыг харуулсан одоо шинэ үеийн сурал соёл хөгжим яаж бүтдээ ерөнхийдөө ямар замаар явдаг яг тэрийг төлөвлөсөн Central TV дээр нэг тиймэрхүү ажлууд л өрнүүлж байгаа. Одоо нөө нэг цомог гэдэг чинь нэг тийм баг симбол болсон юм уу те. Одоо ер нь бол цомог гэдэг зүйлээр CD гаргаад тэрийгэ зарад мөнгө олно ч юм уу. Тэрнээс ашиг олно гэдэг зүйл бол одоо үед байх болсон юм. Одоо юм цомог копи бол бүрэн байха болсон. Цомог одоо дурсгалын зүйл болоод байгаа шүү дээ. Тэгээ цомог CD сонсдог юм байна байхгүй. Миний анзаарснаа л. Нөгөө юм limited edition тийм зүйлс гаргуул юм. Хэрвээ Jerry одоо ингээд цомгоо гаргалаа гэж бодоход ойролцоогоор хідэн тоогоор хэвлүүлэх үү? Дээдлэл тавилах та. Дээдлэл тавив. Тийм, тэр яг нөгөө ойрдны хүмүүс болон хамтран ажилласан хүмүүстэй дурсгал болгож өгөхөөр л. Хэсэлээ ингээд зарж борлуулах гэдэг нь бол бид нар нэг дээр үед татарын тоглолтыг үздэг байхад бүр цомгийг плейт болгож өгдөг. Плейт болгож өгдөг байсан шүү дээ. Тэгээд тэр цомог жишээлбэл бүр тэр цомоггүй хүн баг байдггүйсэн. Тэр чинь second album байлаа. Юу бишээ? Бодлоо ярьж байна. Second album мөн билүү? Бороо мороотой л юу. Гэхдээ бүр сүүл гаргасан цомог байсан санагдаж ах юм. Наадхны тэр нүг плейтэн дээр цуг дагуулж нэг CD-г өгдөг дээр чинь. Тэрнийг уурж оруулаа. Тийм. Дуу хүртэл байдаг шүү дээ. Дээс дуу хүртэл Cruise-аг. Миний тоглолтын тасалбар CD биш. Энд тавны гөрөнд хатанд болж ярахаа би. Хэвчлэн нэг хүчтэй захаан тагта. Нацагдарж ин утаг сүйдэж байгаа цэцэг.
За одоо тэгэхээр та бүхний хөгжлөлөө явааш. Та бүхний яг одоо хийж байгаа хөгжим, хийж байгаа уран бүтээлүүд маань яг хипхоп дотроо яг ямар төрөл жанрт хамрагдаж явдаг юм бэ? Одоо энэ хипхоп чин дотроос төрөл жанрын хувьд нэлээд олон салаад багш байна тий. Тий. Аа. Одоо бид энэ тохол жоо траптай жоо орно. Гэтэл яг траптай бол яг биш. Гэтэл struggle нь юу нэ байдаг. Юу соёлын лайфстайл нь юу trap соёл тий. Одоо юу нэ гэдэг нь яг artist тарааж явна тий. Уран бүтээлчээр яг юу хийснэ гэдэг. Next үртэй нэг юм байгдаад байхгүй. Гэтэл яг хипхопыг одох юм бол шал өөр хөгжмийн хувьд, темпи хувьд одо гаргаж байгаа аврын өвч тэр байдлаар ушаал өг. Тэгэхээр чи тустай соёл болоод явчихлаа юм л та. Аа. Тэгвэл яг ойлгох юм ба ойлгохгүй юм ба тэгэл. Гэтэ одоо яг шинэ яг ирийн үе бол яг ирсэн л байгаа. Яг Монголд бол. Аа. Аа. Тэгвэл зүйл яг тэр нэвтрүүлэг дээр бас илүүсэн ойлгохгүй юм шүү дээ. Аа. Одоо энэ централизер хийж байгаа нэвтрүүлгээс. Аа жишээлбэл trap house одоо Улаанбаатарт бол маш их trap house үү. Тэгвэл trap house яг юу болдог? Тэр бол trap шүү дээ. Hip hop шүү дээ. Тэгээ тэнд бол яг Америкт бол trap house гэж байдаг л да ETL-д. Тэгээ Монголд бол trap house зүгээр нэг юм сэтүү хоом сэтүүдэд зөв мангар их trap хүмүүс орж ирэнгүүтээ өө гоолонд ороод дөө гүгжим засдаг газар trap house байна даа гэж ярилдаг. Аа. Тэгээ яг ийм соёл бол Монголд дэлгэрээд бас бас уудж байгаа. Аа. Тэгээ хүмүүс яг харж чадахгүй байгаа чинь амьдрал нь бол байна. Аа. Аа. Та гурын хүнд чэд бол яг гаргаж байгаа уран бүтээлийн жанр чинь яг адилхан уу бас тодорхой хэмжээнд ондоо байгаа л баг те либгүүний хувьд яг ямар төрөл жанраар уран бүтээлүүд хийж байна вэ? Би бас trap. Аха. Би ерөнхийдөө бол яг trap амьдралаар бас амьдарч ирсэн, амьдарч үзсэн. Late Americt тэгээд энэ чэж бас одоо ер нь team амьдрал, team хим аягаар амьдарсаар л байгаа. Яг хо Монголын хөрсөн дээр буулгаад арай зарим зүйлүүд нь өөрлөлтөө мэдээж хэрэг. Тэгээд одоо strap урсгалаараа л хийж энэ да юм бол. Аа. Жиргэв. Би болохоор юу л та? Видео продюсер. Аа. Тийм. Тэгээд цаац нь болохоор миний яг бүх видео гэж хэлсэн. Тийм видео продюсер гэдэг. Тэгвэл яг нөгөө нэг миний яриу болохоор энэ trap соёлыг бас өөрөө мэдчихээд тэгээд нөгөө нэг character-ийг хэрхэн гаргаж ирэх вэ? Тэр хүний явж байгаа нэг career base-ийг яг сайн тавьж өгөх нь илүү чухал гэж боддог. Тийм. Надад нэг хитэн зурагнууд байгаа юм аа. За энэ зургнууд юу вэ гэхээр ерөнхийдөө Монголд бол хэдийнээс ахвалаад хипхоп урсгал ер нь хөгжиж эхэлсэн гэж та хэдийн хувьд боддог вэ? Ер нь Ахмад Уу уран бүтээлчдийг одоо Ахмад Уу гэж ярих байлгүй дэ одоо энэ хүмүүс чинь 40 гараа зарим нь бүр 50 гарч байгаа хүмүүсийг гэхээр тэгэхээр анхлан хипхоп Монголд оруулж ирж исэн одоо хамтлагуудыгаа ер нь хэрэг сонсдог вэ? Тэдний уран бүтээлүүдийг нь одоо ер нь сөхөж хардаг уу? Уу яг сөхөж чанхан ч яг юу нэг яг бид нөө чилав танг авт гэж яг яран дундаа нэг харцдаг. Тэрнээс бол яг зорж нэг сонссноо би нэг санахгүй байна. Тэгэхээр ерөнхийд бол мэднэ. За тэгэхээр надаа нэг хит хитэн уран бүтээлчдийн зураг байгаа. Тэгэхээр энийг хим бэ гэдгийг нь таан. Гэтэл энэ бол та хэдийн хувьд бол маш амархан баг. Тэгээд эхлээ гүнсороос эхлэе гэж бодож байна л да. За угаасаа ер нь мэдэх баг. Гэхдээ илүү мэдээлэл өгвөл бүр илүү гоё шүү. Зя. Хард тарсын марка, OG тэн цаач би цаатга чи яг хипхопыг авчирсан байх гэж боддог л тоо. Би цаат чи улаан ямар юм блээ? Хард тас биш ээ. Нэг дуу нээт юм аа. Цаач нэг амар юу өмссөн байдаг. North Face лөө. Бүгдингэр. Цаатай чи тэр дээр бол яг тэр клип дээр бүгд л өгдөө шүү дээ. Яг I stop юм бүгд. Аа яг байдаг тийм. Тэрний вайб нь одоо баг гарч байгаа зарим нэг муухан клипнүүдээс вайб нь амар тий. Та чи тий тий. Тэр үед уус яг бүгд яг тийм өсдөг байсан, тийм хин чигээг байсан. Цаадхан чи амьдрал нь байсан, өөр бүжигч юм байсан. Яг бүх юм л яг таарчлаа юм л та. Public enemy style. Public enemy шүү дээ. Монголын цаг маг зүүц тий. Тий амар сайн байж үз. Тэгээд тэр тухайн үед бас яг тэр ашиглаж ирсэн эффектүүд яаж хийж ирсэн. Тэр хэдэн он гарч ирсэн видео клип юм бэ? 95 гэсэн. Тийм үү те. Би бас яг тэр үеийн нэг видео клипүүдийг харж ирсэн чинь юу вэ штэ? Кьюзагийн хамтлагч юу вэ? Baby Chain. Онрууд. Baby Chain. А Baby Chain. Baby Chain-ийн нөгөө нэг юу байдаг штэ? Зүуд. Хин ирлээ, юу ирлээ гэдэг чи юу вэ? Зүуд. Тэн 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 тэн. За за окей. За би санахгүй байна. За дараагийнх нь. За дараагийнх нь либгүнээс. За
За ойлгомжтой л доо. Аа, мад ах. Аха. Хар сарнаа амтлах юм. Мад ах байна. Тэ. Мад ахтай холбоотой гойд орсон ч байна уу? Мад ахтай холбоотой. Хоёрын хувьд л орсон ч байхгүй. Тэ. Гэхдээ яг эдний хамтлаг жишээлбэл яг Монголд хипхопыг оруулж ирэхэд хувь нэмэр үзүүлсэн гэж боддог уу? Техно ч ихлэр байдаг ч тийм. Арай өөр байдаг. Техно, EDM, hip-hop ч юм уу. Яг түр hip-hop ч гэдэг нь арт бол яг байсан нь би яг клипнийс хараад түр тоглолт моглол дээр цаалж hip-hop тоглолт дээр явж байдаг гэсэн. Тэр тийм хамтлагийн яг юм жигдрэлт соёл гэдгийг бол хар сарнаагаас харсан гэж бодсон. Тийм. Цаалж бас ирээсэр үү. Жигдрэлт гэдэг зүйлийг бол хамтлаг амар байх хэрэгтэй. Perform айгүй сайн үү. Тийм, perform сайн. Тайзан дээр үл амар л та тийм. Нэг тухайтай хоёр талаас гүйж гарч ирэл бүх зурж мөрөөл ингэж дээр доош ингэж мингээ цаадал чаалж байгаа. Нийлхэр. Гэхдээ хар сарнаг бас Монголд анхлан хипхоп оролцсон хамтлагуудын нэг гэж байнга ярьдаг шүү дээ. Би гэдэг яг үнийг хэлэхэд тэрнтэй бол яг хой үнийхээ зүгээс нэг санал нэгдтүү шүү дээ. Яг хипхоп гэдэг жоохон хэцүү. Зүгээр яг хоо урсгалыг нь оруулж ирэхэд жоохон түлхэц болсон болоод гэж боддог. Гэхдээ үнэхээр гоё хамтлаг. Зя энэ хүн юм бэ? Жэри. Хин болоо. Хин Снэппи Арикам шүү. Муу нөө. Чимүү. Аа, царай. Тийм байх. Нүдний шилтэ малаат болохоор яг. Би малаанаас, хуцалтаас, нин зовноос бол яг. Энэ жоохон том зураг байсан бол би нэг халтар бол маллаах ч юм шиг харагцсан. Харин тэр бадгаа ч юм болоо гэж бодоод. За, Снэппи Арикам. Снэп хамтдаг бол тухайн үедээ бол жинкэн шинэ орсгол байсан. Эхлээд бүжгийн хамтлаг байлаа гэж. Тийм тий. Дараа Брэк бүжгийн хамтлаг байсан мэт тий. Тийм Брэк бүжгийн хамтлаг байж байгаа. Тэгээд Жин Тан гэдэг дуу игээл. Тэгээд хайрттай цалин буулаа. Тэгэл сүүлийн электро Тэгээд Jump гэдэг дуу. Электро Сити Jump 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 ч юм бол тэр нэлийн сүүл гарч ирсэн тий. Зя. My friend the battery. Зя дараагийн хүн. За энэ ч одоо ойлгомжтой л гэдэг. Либо. Би биш. Саргун. А тийм билээ. Саргуны хэлж. Тийм. За. Тэр хин дэж. Хэлэх юм уу? Чимгүү гараа. Аа. За би бол зүггүй байна. Sorry. Зэрэг. Аа. Мөн үү? Аа мөн. Чи яагаад хэлж байгаа юм? Яргаж байгаа мөн үү? Яргаа завсаа. Яргаа завс. Яа. Наача дижитал хамтлагийн мөнгө. Аа дижитал хамтлагийн мөнгө. Яргаа завс гэсэн үү? Аа. Яргаа завс гэдэг хүнийг нас орцсон гэж нэг хэсэг ярьж ирсэн тий. Цаа ч тийм дүүлээд үү юм шиг тий. Угасаа ингэ шийсэн байлаа тий. Тий. Гэхдээ яргаа завсын нөгөө нэг ихний дооны юу лээ? Пентатоник. Тэр юм аа нэ пентатоник. Тий. Тэгээд нөгөө нэг найз нь би тэрний нэрийг түүхийг ярьж амар сайн. Нэг найз нь юу хагаад ингээ нас орчлаа мас орчлаа гэж тоглоод Facebook дээр жилье бичсэн байна л да. Тэгээд гисэн чи тэрнээс хойш манера өөрөө юу хийхээ болоод тэгээ өөрөө болохоор яг усанд айдсан чи жолоо шиг алга болсон чинь тэр нь тэрнийг статустай нийлэн гүтлээ. Явсараан байгаа төрхи бурхны оронд очижээ гэдэг тийм шоум гарцсан юм билээ. Тэрнээс уран бүтээч нөхөр маань одоо ол амьд сэрүүн дуугаа хийгээд явж байгаа юм байлээ. Зя. За дараагийн хүн. Үгсэн гэдэг шуум таарснаа 5 жилийн дараа буцаж гарч ирсэн. Зя. За одоо энэ дондор бүгдээрээ юугаа авч тээ. За маш их баярлалаа. За энэ ямар нэртэй юу гэдэг коктейл вэ? Fashion гэдэг. Old fashion тий. Ирчүүд зориулсан коктейл гэх юм одоо. Юу мэ? Энэ нэлийн чанга гэсэн үг байна. Fashion яг байна. Бидээ хамтарч ажилладаг мана Spark-ийн бартын. Та хэд бол Spark ордог л байлгүй дээ. Spark мэд мэднэ. Э Spark-ийн бартын дээр мана төмрөө байгаа тий. Чаас манайга. Маш гоё коктейл хийсэн. Маш их баярлалаа. За тэгээ бүгд төрөх чөө. За тэгий те. За sorry. За сашины минт. Сашины гахлуугаа штэ энэ ч тий. Окей. Уф, за би ч тий энэс их угаад ирэх нэвтрүүлгийн хөтлчдгаа болчдаг. Хил амж яж таа. Хил амд альтраад тачи юм болно. За одоо энэ болохоор жэригс, одоо жинхэнэ жэригс тий. За хин бэ? А юу штэ үүрээ. Үүрээ хийдэг асар сайн. За үүр бид нар ингэсэн яг энэ уран бүтээлчдийн юг хайж агаад зургуудыг хайж агаад хипхоптэй холбоотой эмгтэй орон бүтээлч гээд хайсан чинь гурван охин байд юм байна. Дээр нэмээ үрээ байд юм байна. Өөр өөр нэг ах холон байгаа лээ. Маржинго байд өстэй бас. Маржинго. Маржинго ч эсэнд байтай нэг дуу байсан. Авшин юу лээ номинч би тэр яг андуур гэдэг. Номинч байсан.
Дээр үхнэс гэвэл нөгөө нэг номин. А тийм номин баг, номинжин гэдэг нэ. Нөгөө нэг хинтээ дөрөн зүг мөхтэй дуу хийж дөрөн зүг. Тэ ер нь яг хипхоп уран бүтээлчтэй хамгийн их уран бүтээл хийсэн юм хтэй хүн болол өөр юм байлээ. За окей үрээ. За одоо за дараагийнх нь клипгүнээс. Дараагийнх нь за энийг хүн болгон мэднэ. А одоо липгүнээс те. За энэ бол Guys 666 гэдэг хамтлаг байж байгаа. Guys гэсэн байгаа. За Guys бол яалтчгүй хипхоп урсгалыг Монголд бол бас хүч төрөн орж ирэхэд нөлөөсөн юм уран бүтээлчтэй байгаа. Нэрсийг хэлээч. За Лавга ах. Аха. Мег ах. Аха. Төгс ах. Аха. Тэгээд Уугна. Тимити. Уугна ах мөн мөнөө. Ооги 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 тий ооги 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 за ошиг байлаа. Би ерөнхийдөө нэг бас нэг дээр үе уран бүтээлчдийг үзүүлдэг нь яасан бэ гэхээр олон магадгүй бас мэдхгүй байж бас магадгүй шүү дээ. Тэр удаагаар нь зүгээр асуусан гисэн чинь харин бүр үхтүүтэй бүх юмтэй нь ярьж өгч ингээд би бол бас асуултаа итерхий зөөлөн асуултсооч удаа гэж бодож ин. Тэгээд бас ямар хүмүүсээс ямар ч юм асууад байгаа юм. Тийм ээ. За маш их баярлалаа үзэгчдээ манай хоёрдсэн менежер өгч байгаа дотоод та бүхний юм дахин танилцуулъя. Джерри Липгүн аа мөнгөн сар нар бүрлдсэн ирсэн байна. За тэгэхээр бид бүхэн нэвтрүүлэг болгон дээр нэг тийм соёлын тухай ярилцж байгаа. За энэ удаад ямар соёл ярих вэ гэхээр клабаар үйлчлүүлэх соёлын тухай олвол яг энд байгаа хүмүүст ярихд бол маш тохиромжтой гэж бодож байгаа. За тэнд манай төмрөө мэн байгаа. За та хэд бол мэдээж хэрэг клаб шүний соёлтой бол цашгүй холбоотой хүмүүс. А мөн манай DJ Гэнзи байгаа шүү дээ. За тэгэхээр клабаар үйлчлүүлэх соёлын тухай бүгдээр ярицгаая. Клабаар үйлчлүүлэх соёл одоо өдий 21-р зуун хэр их чухал зүйл болсон бэ? Юу нь бол чухал Улаанбаатарын хувьд чухал шүү дээ. Улаанбаатар бид хэд бол яг клабаас өөр газар хэнг аут гэдэг нэг бол жоохон хэцүү шүү дээ. Уус өөр газар байхгүй юм чинь тэгэл спорт зал ба тэгэл байдаг шиг коммерц шидэл спеш шидэл хоор. Клабын хувьд бол одоо тэгтээ найс бихт хуучныг яг хуучныгтэй хүмүүс амар юм ярьдаг л да. Бихт хуучин баар ордог ус болохоор. Гэтэ яг хөвчм мэгэд яг энэ тэр гэлтгэл заримдаа ингэж мэгэлтэхэд аа найс чи лавт л гэдэг тэгтээ яг төвд шүү дээ яг төвс гараад эхлэх юм бол бас жоон сонио тийм жоон дэр үеэр байгаа ч юм шиг санагдав. Та хэд өдөр нь ямар хуу клабуудаар их хөвчлөж байна? Бас олон клаб бор үрслүүлж үзчихсэн. Аах жоохноос аага жоохон да клаб орж үзчихсэн. Тэр үед ах нарыгаа дагаж тий. Аах 11 оноос хашаа удаж үзсэн. Одоо 11. Одоо ч гэсэн явсаар л. Үх төгтөн ярих юм шүү. Тэгвэр гоё. Чиний яг хамгийн яг гоё яг орох туфта клапч юм. Яг одоо цаг уу? Аа, яг одоо цаг. Вайнаа. Яа, тэр зүү клап байгаа лээ. Оо, зүү клап. Зүү тэгээ. Маа Brooklyn Zone яг гэсэн. Тулгаа. Тулгаа гээд ахихаа клап. Тулгаа гээд захирлан байгаа манай зүү клапын захирал. Манай ах, хур ах. За, ер нь Jerry-ийн хувьд монголчууд ер нь клаб оронго ер нь хэр соёлтой үйлчлүүлдэг болсон байнег үед бол Петросаа өнгөрсөн сарын биш өнгөрсөн жилийн 4 сард Монголд ирсэн байхгүй. Тэгээд анзаархад бол ер нь дайжгүй байсан. Тэгээд нүг DJ нэр нь угаасаа юу болсон бэлээ. Яг өөртөө тоглодог хөгжмөтэй болонгууд угаасаа тэр DJ тэнцээ тоглоно гээд ямар хөгжим тоглох гэж ойлгомжтой болохоор очиж байгаа хүмүүс нэг ойлгомжтой. Түнгүүт ер нь аюу дайжгүй санагдсан. Тийм. Ер нь нэштэй те. Төмрөө клабаар үйлчлүүлж байгаа хүмүүст ер нь алкоголны хэрэглээ, алкоголыг хэрхэн тааруулж хэрэглэх вэ гэдэг чинь бол маш чухал шүү дээ. Монголчууд ер нь хэр их тааруулж ууж байна? За ер нь манайхан ч бас л нэг тааруулж ууж идэх. Тэндээ бол бид ч одоо монголчууд шүү дээ. Наснаас одоо шиг үлээ. Хэдийн насны хүмүүс гэдгээсээ болоод хэрэглэж ах шиг үлээ. Ер нь гараа тэтрүүлж гинөө. Залуучууд бол ерөнхийдөө бас гайгүй шүү дээ одоо. 30 үеийнхээ бодвол хуучны нэг 30 40 те гарц заах нар бол бас 32 дэ байх үед. Тэгээ нөгөө нэг тийм өнгой байдг үзтэй нөгөө бар л орохлоор ч яадаг вэ ямар ч лсэн гарахтаа хамгаалагч руу ямар ч лсэн нөгөө өгдөг штэ те гэдэг шиг. Ер нь нэг тиймэрхүү авиртэй л гэдэг штэ.
Тэгээд манай гейзи бол их юм ярина да. Тэр үе анх нар чинь яг нэг уух юмны соёл төр бол тийм ихгүй. Хоёлаа явж исэн, гуруулаа явж исэн ч барахч исэн, барахгүй ч исэн ямар ч исэн нэг ботл юм авдаг ихгүй, том ботл юм. Тэгээд тэрийга нэг одоо юу гэдэг орхиод явчихаар хайрын санагдаад байд юм эсвэл ингээд заавал ууж барах ёстой гэж бодоод байдаг юм мэдгүй. Тэгээд тэрийга нэг гуруулхна нэг том ботлогоо уугаал тэгээд тэгэл нэг хит согтруу хитрүүлэн хэрэглэлт нь болчиход байгаа хгүй. Тэгэхгүй зүгээр гуруулхны явж үзвэл хоёулаа явж үйл тэ шот орон ч юм уу эсвэл зүгээр коктейл уугаад нэг өөрийнхөө нэг тааруулаад хэмжээгээ уучих тест согтлолтой мэдчихв ш дахиж нэмж ахгүй. Тэнгүүд нөгөө байгаад ангууд нөгөөдхөө ууж дуусгах гал. Бэд ийм шиг санагддгийн уух юм яг тийм шүү тэ нэрэл ороод нэг заавал нэг том ботл очтой тэгэл дуусгах чийж гараа шүү гэдэг нэг тийм бол бас нэгэн анзаардаг шүү. Гэхдээ би бол ингэж олоолаа явж байгаа тохиолдол тамаагүй шүү дээ. 5 6 7 8 олоо явж бол асуудалгүй нэг ботл бол ингэ тойроод дуучихад асуудал. 2 2 3 уулахнаа явж ийж нэг ботлтай ч ноцтолд орчихсон. Дуртай гэсэн үг үү шүү дээ. Тэгээд юу ч үгүй хүн уугаад хэлчихэв нэг ингэ юм уух гэдэг юм шиг аа. Тэгэнгүүт нөгөө нэг одоо авсан юм алкогол аа тэрийг уугаад байдаг. Тэр нөр уух юм одоо ус ч юм ундаа байх юм бол тэрийг уугаад байвал гай юм шиг. Би болохоор яг алкогольны хэрэглээ ингэж боддог байхгүй юу? Ер нь ямар нэгэн байдлаар амьдралдаа алкоголыг хэтрүүлэн хэрглэж үзээгүй хүн гэж бол их цөөхөн баха. Тодорхой хэмжээнд алкогол хэрглэдэг хүн бол тодорхой хэмжээнд хэтрүүлэн хэрглэсэн лээ. Хэтрүүлж хэрглэж исэн л байгаа. Нэг өвдөр үздсэн л байгаа. Тий. А гэхдээ зүгээр ингэж бодоод тахгүй. Хон хүн ч өөрийгөө мэдэх хэрэгтэй шүү дээ. Хон өөрийгөө мэдэх хэрэгтэй. Хүн согтчоороо бич болдгоо дээ гэж мэддэг хүн байгаа шүү дээ. За би ингэж хэтрүүлэн хэрглэхээр би нэг асуудал гаргаад байдаг хүн дээ гэж мэдсээрэн байж ч тийг байн байн хэрглээд дахиад нэг асуудлаа гаргаад байна гэдэг бол ёстой хувийн өөр их нь асуудал болчиход байгаа юм болоо гэж бодоод байна. Тэрнээс яах вэ? Тэгээ зарим нэг үед найз нөхдөг хэтрүүлээ хэрэглээд өөртөө асуудалгүй бол байж болохгүй юм шиг санаг байж болохгүй байж болох зүйл юм шиг санагддаг ш. Гэтэ байнгүй ш л тэ тийм бол клуб соёл нь гэвэл бас юу байгаад байна. Дээр үед л нэг дотор тамиг татдаг байсан тэ ингээл зодон зохион ингээл гараал бөө ингээл юм байдгүйс. Одоо харин тэр тал нь бүр огт алга болцсон гэж бол хэлэхгүй. Хаач юусэн тэ хотын төвдж байсан захтж байсан Монголын нутаг дэвсгэр дээр ажиллаж байгаа баарл бол ямарваа нэгэн асуудал бол гарах нь бол ойлгомжтой гарч байгаа. За монголч хэл бараг дэлхийд даяар л тэмхэх тэ альч баар нь Америкийн клабд ч очсон Монголд ч очсон клаб болохоор олон хүн буужгансан юм саагсан газар байгаа болохоор яалч хүнийг асуудал гарахын хувьд бол гардаг. Яг үгүй соёлтой гадагшаа бол баглах монгол жоохон их бах. Тэгээд хуучин үеийнхээ бодвол харин тэн нэг юм Зодон зохионых нь асуудал нэрэ баг болцсон юм шиг санагдаад байгаа надад бол. Дээр үе шиг те одоогийн залуучууд ч гоё соёлтой болчиход шүү дээ. Хуучнах шиг шууд очиж зүгөө очим мөрлөө зүгөө зодон зохиогээл тархитлахад ер нь финиш хийл хаглал гэдэг юм бол одоо бол гайгүй болцсон юм шиг санагдсан. Мөрлөх гэдэг юм ер нь байхгүй болсон билээ шүү дээ. Тийш дээ одоо л. Бодомж бодомж гэж мөрлөл зүгээр. Бие чангалж байгаа юм. Би энэ хам мөрлөх. Улаан ногоонцоогоо зүхтээгээд авах чинь бүр ингэж очиж мөрлөө. Одоо тэгэж хүн тэгэж очиж мөрлөөл тэр хүн бүр амар тэнэг харагдана. Тийш үү, тий? Тий? Тийш. Нөгөө нэг үг өгсөн шүү дээ. Нөгөө чи хүн мөрлж байгаа нь автоман биш. Мөрөө ингэж тэр хүнтэй муудалцахгүй гэж ингэж тавьж өгч байгаа нь соёлтой залуу болчиход байна. Аа. Гүч цогцох гэж болох юм уу? Суунта тооцогч гэсэн юм шиг. Ийм юм уу бас. Лабар ус нисээ явж идэв шүү хаяа. Тэгээд аа баараар тарах гэдэг юм усгүй орох гэдэг юм. Амар том зайтай байна шүү. Тэнгуут хэлэх. Таавал хажуудлаа. Мөргөл. Би хаяа бүр хилдэг юм. Өчиж одоо багтаж инкэ болцсон хүн үү? Таа чи ийм том зоо багч. Начиг л юм байгаа шүү. Тэгт ингэж авах гэдэг. Амар тийе клабаар үйлчлүүлэх соёл гэснээс ер нь клабад хэрхэн яаж охин ярддаг вэ? Охин яг дугуй олчих манай гурав. Брэнд хит өгнүүд байгаа шүү дээ яг наач. За эсрэг үсэнтэйгээ танилцах ч юм уу энэ бол клабад болдог зүйл нэг шүү дээ тий. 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 Хэрэглээ энийг бас нэг жоохон зөвдлээс л харъя л да тий. Тий. Яа заавал ингээл нэг согтсон тасарсан хүн аваад гарах талаар юусэн яриаг уу. Аа. Яа бид жоон аа. Би бол нэг найраа би зүгүүсчөл яг шууд ярьцдаг уусаа бигэл чамд танилцмаар нүсэн гэл. Тэгээ үгүй гэх юм бол окей окей аа гэл. Нэг зүтгүүлээд байх гэж нэг оролддог. Тэгээ таалах зоох юм байх юм бол нэг хайлт нэгчдэг. Би байгаа шүү гэдгийг харуулцдаг. За өнөөдөр л нэг охинтой танилцъя та гэж клаб орж ирсэн удаа байгаа. Яг үнэн гэл
Надад бол ахгүй шүү. Тэр бол угаасаа хамгийн фейл. Тийм. Тэгж яасан бол ямар ч нэг шархтдаг бол гэсэн. Тэгтээ ер нь бас за эрэгтэйчүүдийг бол за окей эрэгтэйчүүд тийм. Эмэгтэйчүүд жишээдэл яг за би өнөөдөр яг нэг гоё залуутай танилцчих юм уу гэд гоё өргө гоёод гардаг те. Тийм шоуд гад гардаг охтууд бас зөндөө байдаг шүү. Тэгээ одоо ер нь баг тийм байна. Эмэгтэй диспект хийхгүй шүү. Гэхдээ одоо бол яг эрэгтэй эмэгтэй байр солигдсан ер нь бол. Ер нь эрэгтэй нь найрдгүй эмэгтэй нь л найрдаг шүү. Ер нь л тий. Эсрэг тал дээр бас байж нэг амар гоё охин өнөөдөр нэг найздгаа ингээ хоёлаа гарыг гэдэг тэнгуут. Дүгд оюутан ч байд юм уу тий. Мөнгөгүй шүү тий. Тэгвэл та заа хийсэн гайг клуб руу орчих гээл тэгэл тэндэг. Үнгүй уучих гал зөвхөн. Би нэг тийм сойл болчихсон. Тэгээ сайн уу өөрөө улаан гонц ирмэл тэнгууд нөгөөдүүл нь яахтай. А юу хийж байгаа сайн уу гэдэг нь сайн юу их юм ПУ тийм үе. Тэгэл нэг үнгүй шоудаа л яваад байдаг тийм хүмүүс бас байна. Чи яг нөө нэг клабад ажилладаг болохоор яг тэрийг бүр нүдэн дээр хартай юм шиг үн тий. Хүмүүс бол нүдэн дээр шиндүүлээд гүйж. Нүдэн дээр бэртэл гүйж ямгээд. Би чи дотроо нөгөө нэг саний чиний яриад 9 шидийн бодцолж явж байгаа шүү дээ өөр хэрэг нэг юм уу 2 п дахиад нэг вино авч сүнийг боотол тэгэл авч гэл хав дууж явж байгаа л тэнгууд нөгөөх нь 9 шидийн бодцолж явж байгаа шүү дээ баав шаагаал бодцоо. Тэгэл байж байгаа л тэнгууд нөгөөх нь бас нэг хөгтэй юмнууд байна заа юм. 2 эсрэг 2 ингээл байж байгаа тэнгууд нэг боотол аваад байж байгаа. Нөгөө нэг 2 эрэгтэй нь өөрөө төрүүлээд нусаа идчихлээ. Цогтой юм ийм болоод гэсэн нөгөө хоёр нь юм яхаагүй та энэ хоёр яв яа гэл нөгөө хоёр нөгөө юм юу нэг авч гарах мал байх өөртөө цогтоод баларсан тиймхүү юмнууд ч байна. Эсвэл нөгөө нэг хоёр охин байж ингээл баг ингээд хамт баг гараад баг хамт гэрлөө нь очицсан байж исэн чинь баяртай гэж такси суугаад яваад ирсэн юм чинь. Тэр үед чилтэй энэ чи клаб соёл ярьж байгаа шүү дээ. Миний хасчараа. Миний хасаагаа ганах. Юу яаж чи дээ. За чи хүмүүс амьдэрч байгаа ясам дээр те. Ер нь бол ингээд яг хөө те эн чи хүн амьдэрж ийн клабдаад гоё эмхтэй эрэгтэй хүмүүс хоорондоо танилцаад гараад явах юм бол за хүний амьдрал байж л яваа шүү дээ. Гэтэ энэ жишээд клабын соёлын нэг хэсэг байж дийлэх үү. А хэрвээ амар сутаггүй ч юм уу байвал А бүр яг эрэг талаас нарыг л та. Саний болсон юм уу? Аха. Уусаа тийм. Карт авсан байх юм даа. Карт ч одоо тийм хүнтэй танилцах гэж л орж байгаа хэрэг гэж боддог шүү дээ. Өөртөө бүжиглж байгаа хүмүүс нь young залуус бол байнга бүжиглэв үү гэсэн. Аха. Тэрнээс бол яг би их нас илмэргүй байлаа л та. Гэхдээ ер нь бол тэг гэж орж байгаа л. Аха. Ер нь дээ хамт чил авч шинэ хүнтэй танилцах гэж юм уус хамт байх гэж юм уу тиймэрхүү байдлаар. Аха. Гэж одоо үнэн байна. Тэгээ гангстер шийдүүд нэг ааш тэгэл. Аха. Тийм тийм. Тэгтээ бүгд нэг юм шиг. За одоо бүгдээрээ тэгэл клабын соёлын талаар яриага энд хүрээ дуусгая. Тэгтээ яг хоо бас манайхан бас эндээс нэг өөрийнхөө гаргалгааг гаргаад ойлгох нэг нь ойлгоно гэж бодож байна. За тэгэхээр нэг ийм асуулт байна. Гэн гэн гэдэг ааш тээ. За гэн гэдэг чинь ер нь бол ааш маш олон оо та нарыг ойлгодгоо хүмүүсийн хувь bad boy гэсэн утгаар ойлгодод байдаг. Энтэл дээр юу гэж боддог вэ? Одоо бол gang бол зөв slang гэхгүй зүгээр яг одоо дэлхийн нэгтрээ зөв gang гэж ярьдаг. Одоо зөв team, bug гэм label гэж ярьдаг байсан бол одоо зөв gang гэж ярьдаг. Тэр нь хүнд юм gangster бид тэр юм алан талан тийм биш. Одоо хин энийг ч алж чадахгүй шүү дээ. Гэвь нөл зөв gang нэг bug л гэсэн үг нэг сүртэй нэг тийм юм байхгүй. Тэгээ одоо битэд бол нэг ганг гэсэн үг шүү дээ. Яг битэд нэг баг тийм битэд нэг төлөвлөлт ажилладаг болохоор. А то хоёр жишээл нэг ганг гэсэн үг шүү дээ. Нэг юу гэдэг нь Санжа шоу ганг шүү дээ. Тийм Санжа шоу. Санжа ганг шүү дээ. Санжа ганг шүү дээ. Одоо Ice Cube ч юм уу тухайн үеийн нөгөө нэг сүлд нэг Straight Outta Compton гэж гарсан шүү дээ тий. Яг тэрэн шиг ч юм уу тэр киногоор ойлголт өгсөн хүмүүс бас нэлийн байгаад ах шиг байл да тий. Хипхоп гэхлээр л нэг юм ингээл нэг жоохон юм bad boy байх гад байдаг те. Гэтэ яг bad boy төрлийн рэпрууд бас байгаа л байх л да. Гэтэ эднэр одоо Монголд ер нь муунууд нэх байгаад нөө эсвэл үнэхээр тийм good boy-уд нэх байгаад нөө bad boy-уд нэх байгаад нөө. Аа, сайнуд нэх байх шиг байна. Аа. Тий. Гэтэ муун хин бэ? Муун байна. Муун нэрэн хэлмэр байна. Би ч хэж болно те. Аа. Тэгэ муу шүү дээ. Битгэхгүй юм даа. Яагаад одоо ингэ уран бүтээлгээ энэ чинь гэдэг чинь бас их маш их мөнгө бүг цаг хугацааны асуудал байна шүү дээ. Тэнгүү тэр залуус өөртөө ингэ хийж ийн гэдэг чинь бол айгүй хөдөлмөрч байгаа юм шиг шүү дээ. Тэгэхээр ер нь бол гүйдл гэж байна шүү дээ.
Тэр хипхоп калчур чи өөрө годомшны болохоор яалч бид тэр характер нь агуус дагаж явж идэв. Жишээл би хипхоп хийх юм бол би годомшны хүн дээр тань яа тэгвэл би годомшны соёл хийчих болохоор. Би бид нар ихтэй хипхоп бол хийдэг. Хипхоп бол хипхоп трэп хоёрын ялгаан тийм байхгүй юу? Хипхоп бол годомшны соёл. Жишээлбэл жон хипхоп дотроос салаалдаг ч гэсэн гэхдээ гангстер рэп нь жоохон ранк өндөртэй байдаг. Гангстер рэп нь зүгээр нэг гай гангстер рэп хийж болохгүй шүү. Тэр чинь өөр гисэн амьдралтай зарим зүйлийг туулсан. Тэг мэдээж зарим талтай хүндэлтэй хүн бол өөрөө гангстер рэп гэхэд хүн болоо хүндэлнэ. Тэгвэл тэр хүн тэр хаагд гарахад бол нэг сүртэй хүн бол биш яагаад гэвэл тэр угын л тийм үс тех ёстой. Үс тийм үздсэн хүн ч одоо яалтай. Аа. Трэп соёлд бол бид нар бол тийм биш үү яг үндэл трэп чинь тийм найрсаг юм дандаа юм хайфи гайс гэ инээсэн. Тийм. Байгалахаар. Яг юм байх юм байх. А трэп бол одоо Атлантад бол өөр байгаа. Тэнд бол үхэл годомжинд хүм болгон тэнд дайм болж байна. Одоо ч дайм болж байгаа. Тийм. Хоорондоо маш их буудалцаан болж байна тий. Өдөр болгон нэг нэгэр өгч байна тий нэг үлгээс. Тэнд ч том хард амхны дайм тий олон бүлгүүдийн мөнгөний дайм маш олон дайм болж байгаа годомжинд. Нөгөө нэг юм хитэрхий дүрдээ орсон хүмүүс гэж бас байна тий. Тийм. Яг одоо жишээлбэл очоод соёлыг нь мэдрээгүй юм байж ич гэдэг юм уу те нэг киноноос гол нэг уран бүтээлчийн замлаас хараад би энэ шиг байвал алах юм байна энэ шиг ойл инх юм байна гэдэг үүтэй те шууд ялгарна л та яг жинхэнэ хүний ажилт бол тий ялгараад байгаа штэ те ер нь бол зарим нь тий нэр хилээд яах вэ жишээлбэл зүгээр ялгарах гад ингээд хичээгээд байгаа хүмүүс хүмүүсийг юу гэж боддог вэ тэр бол хамгийн гол нь Жинхэнэ ялгахын тулд тийм хүмүүс баг хамаг бол байх хэрэгтэй. Тэр цаг хугацааны айжууд дараад харахад бүх юм шал өөр. Тэгэхээр чи тэр чинь яг одоо яг жинхэнэ хүмүүсийг яг гоё өлгөж өгч гэсэн үг шүү. Тийш гараад өгч гэсэн үг. Тэгээд тэрд бол би нэг юмзэлдэггүй байсан байгаад надад ямар ч ялгаа. Үс тийм юм боддог хүн тийм болно. Ямар ч бодлоо. Тийм сүнслэг уран бүтээлч Монгол хэрэг байгаа. Юу зөндөө шүү дээ. Юу жинхэнэ юу аахтай шинэ одоо миний үеэс гэх юм бол Тэг залуустай аюу гой болчих юмаа мэддэг болчих яг өөртөө хийх юм их сайн мэддэг болчих. Би ихдээ өмнөхөө сайн мэдгүй л байна л та. Гэхдээ мэрсэр байдаг аюух хол юм байна. Та жишээл өөрөөр рил гэж боддгоо юм дээр. Би бол ярьж байгаа юм дээр ярих юм бол ярьж байгаа юм ярих юм бол би яг үдсэн тусаа амьдралаа л хэлдэг. Би яг лайфстайл өдрө болго юу гэдгээ л тулд. Би ямарч VVIP chain би машинтай гэж хэлээд. Та жүрн уран бүтээлээр яг ямар мессеж өгөхийг хүсдэг вэ? Би бол миний хэрвээ хөгжим бол би хүнийг яг ингээд dedication ингээд яг амьдралын яг нарийн энэ ширин биш яг биес ул тавиад зүгээр яг хөгжим бол хөгжим яг хүнийг гоё ойлгох хөстэй зүйл гэдэг талаа энэ харуулхыг илүү зөвд юм айх тийм гоё айх яан зүр юм шээ одоо шинэлэг зүйл гоё шин мэдрэмжтэй аюул хөстэй аа би бол өөрийнхөө нэвтрүүлгийн хувьд болохоор ерөнхийдөө бол фристайл гэдэг зүйл бол ялч хипхопын салшгүй хэсэг учраас одоо рэпер гэж өөрийгөө хэлж байгаа бол ерөнхийдөө бол тийм чадвартай байх хэрэгтэй гэж боддог. Тэр бол нэг одоо яг нэг хичээлийн нэг тэ нэг шалгалтлахгүй байдаг. Ямар нэг тэ тэр шалгалтанд бүдрэхгүй байх хэрэгтэй. Тэ тэр шалгалтыг бүдэрж байгаа бол бүдрэхгүй болтлоо хичээж сурах хэрэгтэй тэ. Тэр чинь байглаасаа ирсэн зүйл биш. Тэр чинь ингээд хийж дадал олгож ингээд сурч иж тийм хүнд тийм чадвар тогтдог. Тийм учраас одоо нэг би хийдгүү ч юм уу тэ. Тэгээд тэгсэн мөртлөө амар трап ярддаг хүмүүс бас байна тэ. Трап өнөөдөр хараа захын бацаан л үглэн штэ ая тайхад тэтэр яг бол амьдрлын хэм аяг байхгүй тэ амьдрлын хэм аягта заавал энэ фристайл гэдэг зүйл бол байж иж тэр өнөөдөр тэр шитийг одоо хийж чадна гэсэн үг байхгүй тэр хипхопыг тэгээ өөрийгөө тэрний дараа нь магадгүй би рэпер гэдэг ч юм уу тийм үг хэлэх хэвээр тэрнээс биш студид очиод нэг тархаа бодож гаргаж шитэн дуу хийчээ тэ үг өччихэд тэрийг бол тэгэл бас хийхэд хэцүү мэдээж бас хүм болох нь чадахгүй гэхдээ адилхан бас заавал нэг юм хөшүүрэг байхгүй юу бибинийга тэр студийн дуучин одоо өөрийгөө хөгжүүлэх өөрийнх нь бас нэг скилл нэмжээ гэсэн үг л дээ тэгжиж бас энэ зүйлийг хийх хэрэгтэй гэж боддог. Гэхдээ нэг одоо бидний яриад байгаа юм зүйл болохоор яг хаа гэхдээ биш үү тийм Монголд үнэхээр үсцээ яг Монгол хипхоп хийгээд явж байгаа бас сайн уран бүтээлч зөндөө байх шүү дээ тийм заавал хин нэгний хараа даган дуурах биш. За окей, би өөрөө чадах юм байна ч гэдэм юм уу. Тэрүүгээрээ бас хипхоп хийгээд тэр нь амжилттай яваад бүгд хүлэн зөвшөөрөгдөж байгаа. Бас мундыг рэпер байгаа гэж боддог шүү дээ. Бага, зөндөл байгаа тийм. Тэгээд хипхоп гэдэг чинь өөрөө бүр
гоё том соёл байгаа хөөхгүй. За билгүүнийг ярьж байгаа шиг яг рэп карьер хөөж байгаа л те. Тийм фристайл хийх тал дээр бол мэдээж сайн сэтгэдэг байх хэвээр те. Үгийн баялаг өндөр байх хэвээр хэмжээгээ юмаа мэддэг байх хэвээр мэдрэмжтэй байх хэвээр. А тэгээс гүн сорын ярьж байгаа тал дээр болгонгүй гоё юм хүмүүс гоё хөгжим сонсвол одоо юу гадна талаасаа ч гэсэн те. Гой хувцалтай, цэвэрхэн, мэдлэгтэй энэ ямар энэ ямар дуу хийчээд надаа ямар юм мэдрүүлэх гээд байна гэдгийг сонс мэдэрч иж тэр юм чинь бас өөрөө гой мэдрэмжтэй болж байгаа гэсэн үг чинь сонсогчтой ингээд дагуулж явж байгаа шүү дээ рэперүүд чинь одоо артистууд. Тэгээд тэр тал дээр болгонгүй хипхоп гэдэг чинь бүр юм бүх тал дээрээс гой соёл хүндлэл зааж өгч дээ гудамжны соёлыг зааж өгч дээ хүнлэг чанар зааж өгч дээ гой ганган байхыг зааж өгч дээ мэдлэг ур чадвар зааж өгч дээ сэтгэх хурд үү юу гэдэг бүх юм ингээд хүнийг бүх талаас нь гоё хөгжүүлж өгч байгаа хгүй хипхоп гэдэг сайн талаас нь харуул. Таид ер нь одоо яг хэнийг даган дуурайж байна вэ? Одоо нэг яг моришн авдаг жоон тим спирит. Би бол я хүн болох төпэг Snoop Dogg гэно. So bla bla shit but би бол Chief Keef гэдэг рэпт үнэхээр хайртай. Би цаадгы чинь жоохон багтаа сонсчод аа шээ дээ жолт юм гэж би яг ойлгож байсан. Тэр залуу баг хагас жил 3 цаг цацдаг залуу. Тэнгүүтээ цаадгы чинь тэр дуу хийт болох хийт болохгүй ямар ч хамаахгүй. Зүгэл байн гэдэг. Тэгтээ хамгийн гол нь хүн дүүрэж биш. Яг өөрийнхөө шээ тэг. Яг өөрийн type beatтэй, яг өөрийн гэсэн culture, өөрийн гэсэн adlib, ян зүр юмтэй, өөрийн гэсэн соёлтой, өөрийн гэсэн gangтэй. Тэр culture бол надад үнэхээр таалагдсан. Яг 13 оноос 13 оноос эхлэлээс. Эс би хальт сонсч. Гэхдээ одоо яг ингээд дүүрэж мөрөөж биш. Хүндэлтэйг адмит гэдэг. Нэг хэсэг нөө Монголын хипхопууд айгүй их нөө гадных нэг даган дүүрэдэг. Тэгээд мэдээж бас тэднээс зөвийг нэв бол бас сайн л ахал та тий. Нэг хэсэг бол яг өөрийн гэсэн уран бүтээлийг гаргаж ирсэн. Яг өөрийн одоо үзэл бодлоо гаргадаг байсан ч гэдэг юм уу. Хин нэг даган дүүрэдэггүй. Хипхоп хийдэг монголчууд бол их цөөхөн болсон байсан юм санагдаад байдгийн. А тэр дунд бол би зүгээр яг өөрийнхөө уран бүтээлэг хэнийч дуурайхгүй гаргадаг байсан амтлаг гэвэл би татар гэж боддог байхгүй юу? Тэг санагддгуу таадад. Бас энэ. Татар ч зөв татар бих дисспект юм шүү. А супермен тийм тунтай айлхан сонсохгүй заримдаа. Тийм үү? Тийм. Юу нэг цаашаа тэгэл French Mongol шүү дээ. Одоо л яг дууралтын үед бол амар чанартай дуу. Тийм. Дууралтын үед бол зах юм гоогаса хин томах томаа гэдэгсэн. За чи угаас байгаль гэдэг цом байх дэлхий гэдэг юм. Чи тэгэл ингээд бид нар ингээд яг өөрсдийнхөө сонирхолтой юм яриа суусан чинь бид нар яг нэг цаг ярилцаа суусан байгаа байхгүй юу. Амар хурд өнгөрцөн. Би болохоор бүр яг ингээд ам халаа одоо л гоё юм асууя гэдэг ч ангууд мижикэн дээр заа заа нэг цаг өнгөрцөн шүү гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бас яг ингээд бас сонирхолтой зүйл ярихаар цаг хугацаа их хурд өнгөрч байна. За тэгэхээр бид бүхэн цаг хугацаа маань баг үлдсэн учраас дараагийнхаа бүлэнд орох хэрэгтэй болсон. За тэр юу вэ гэхээр энийг бүгд нэг нэгээр авчих уу? Гэзэ ирээд нэг нь авчаарай. Би энд байгаа авцсан. Авцсан уу? За тэгвэл нэг нь минь юм байна те. За энэ дээр бид яг вэ гэхээр та бүхний өгчмийг сонсдог, та бүхний видео клипыг үздэг, та бүхнийг хардаг хэрнээ ойлгохгүй хүмүүс Монгол зөндөө байдаг аа. Тийм үү? Одоо нэг ясандаа гэхдээ тэр хүмүүсийн буруу биш хаалта. Тийм тийм. Тэ. Тэгэхээр тэр хүмүүс зориулж бүгдээрээ захиа очихи. Окей. Окей. А гэхдээ ингэн. А би бол хипхоп биш. Би бол одоо өөрөө хийдэг ажлын тухай. Жишээлбэл бичгэнэ шүү дээ, тэ. Гизэг болохоор одоо өөрөө хийдэг ажлын тухай ч юм уу. А тэгээд бичээд хин нэгний нэрээ бичихсгүй дараа нь бид бүхэндээс ингэж хоорондоо суглаад солилцоод тэгээд уншаад за энийг хэн бичсэн бэ гэдэг таах. Окей. За одоо юм хэдөө бид бүхний уран бүтээлийг ойлгохгүй хүмүүс зориулж 2 минутын захиа бичнэ гэсэн. За эхлэе. За би ч дали дали юм бичдэг дээ. За, гарын секунд. Болцно. Яа, цаг болсон. Фуу, энэ юу чиг юм бэ? За би эхэлчих үү. За. А тэгээ сайн авсан минийх л гоосна. Ямар аа мохоо чи би нэрэ. Улаан нугац сайн. Минийх гэд ингэж өгсөн чи. Ямар аа мохоо хинийх юм бэ чи улаан нугац минийх гэдэг. За би уншруу. За ингэнэ. Сүулт гарч байгаа шин дуу хөгжим сайн сонс гинэ. Битгий ич гинэ. Чи өөрөө гоё байгаад бусад хүмүүс
хамаагүй гэж юм уу? Чи өөр гой байхад гэж байгаас тээ. А гой байхад гэж байгаа юм уу? Байхад. Битгий ич чи өөр гой байхад бусад хүмүүс хамаагүй. Аа. Яг яг тээ. Яг клабд л мэдрэгддэг зүйл байна да. Харин. Нэмэлт хэлж ярих юм байна уу? Товчгоо хэлжүүл. Чи баг тээ. Тэгэл хүмүүс чинь нэг яг юм дөөгдөн тээ урд ч юм уу солонгос ч юм уу Америк ч юм уу нэг клабд нэг хүмүүс нэг ичихгүй нэг гой байдаг шүү дээ. Яг тийм соёлол Монголд дутаад байгаа юм санагдаад байна шүү дээ. Зөв зөв. Бас нэгнээсээ хитрхи ийм хараат байдлаа байдлаа байгаад байна тийм. Тийм ингээд намаг хаалж байгаа юм байна. Энэ нэг эвсэлгүй ч юм уу тийм юм байж болох ч хүн болгон лаг бүжгэлдэг хэ албгүй шүү дээ. Тэгээд ингээд нэг ийм бүжгэлж байгаа хүмүүс харангууд гинт нөгөө нэг хооронд яриад тэр намаг шоолоод зүгээр таньдаг хүн аваад ирчихлээ гэх юм. Тэгэл ингээд Монголч хүн ам цөөтэйгийн гай авах нөгөө шүү тийм. Тийм. Тий их байгаа шүү. За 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 уншгаарлаа. За дараачих нь. За би Late Night төрлийн шоуг дэлхийд дээр ганцхан Мико гэдэг хүн үүсгэж байгуулсан гэж битгий бодож байгаарэ. Өөр ч юмгүйдээ баярлаа гинэ. Аа энэ хинийх юм. Жохон дис хийш. Энэ хин явсан. А гого би ерөөсөө Миког дислэх үү шүү. Би Мико битэр найзууд Мико битэр яг одоо Монгол Late Night хийж байгаа хүмүүс байгаа. А Late Night-ийг яг энэ төрлийн шоуг маа Мико бол надаас төрүүлж хийсэн. Тэгээ би бол Микогийн шоуг үзэх дуртай. Тэгэд Микогийнхоо шоуг бол өмнө үзээрч ирсэн. А тэгэд энэ дээр би зүгээр хэлэх гээд байгаа юм нь юу гэхээр Late Night төрлийн шоуг бол дэлхий дээр хамгийн анх үүсгэн байгуулсан хүн бол ерөөсөө Мико гэж боддог хүмүүс маш их байдаг. За тэгэд энэ бол үндсэн формат байдаг. Бид бүхэн лого байх хэвээр, бодин байх хэвээр, ширээ байх хэвээр, хөгжимчин байх хэвээр, бартендер байх хэвээр. Яг эднийг бид нэр хэрэв өөрчлөх юм бол энэ өөрөө Late Night биш болчихдгий шүү гэдэг зүгээр хэлхийг л хэлсэн. Энэ шхиний нэг дислэг шүү. Соёлын юм байна гэдэг. Тийм ээ. Тэрнээс шалтгаан Мико гоё шүү. Ой. Жонхон юм үзэж хараад бичгээс өмнө судалж байгаарэ. Нэг дууга хэдэн жил сонсох гэсэн юм бэ? Яа. Jeez, what is bound? Keep it, keep it. Кусаро. Нэг юм бипш. Джерри. Джерри юм дээ. Бас гоё юм дээ. Үнэн хэлсэн биз дээ. Хэлэх юм байна уу дэрний юм? Тийм монголчууд ер нь нөө би бас энэ хөгжим сонсолтыг ингээд ажиглангууд юу юм бэ лээ. Хүмүүс ерөнхийдөө оюутан цагта хамгийн хөгжим сонсдог. Тэгээд ажил дээр гараа явахлаар хөгжим сонсоод болоод тэгээд нэг эргээд нэг их газар ороод ч юм хөгжим сонсгийг ихлээр оюутан цагийнхаа сонссон дуу сонсох гоо тэгээд тэмүүд ерөнхийдөө сонсголын төвшнийг оюутан цагтаа ингээд үлдчихдэг гацчихдаг. Тийм л байт юм билээ. Тэгээд яг шинэ юм зүгээр ингээд сонсч үзэж байгаасаа гэдэг. Тэгээд залуу хүмүүсийг ингээ жоохон дэмжиж өгөөсэй гэж боддог. Тэгээ хүмүүс би ингээ дэмжиж гин гэж яриад байдаг. Тэгээ дэмжиж гин гэнгүүт одоо Монголын хамгийн их сонсогчтой аудио платформ гэнгүүт YouTube байдаг аахгүй. Тэнгүүд YouTube гэдэг чинь өөрө фри үнэгүй. Ямар ч артистэд тийм юу өгөхгүй, бенефишл өгөхгүй. Тэнгүүд дороо яж тэгээ Apple Music, Spotify ингээ хэрэгэлдэг болчоод уран бүтээлчдийг дэмжиж гин гэж яриасаа гэж би бас хэлэх үүсэж байна. Ер нь ихтэй яг жирэг хэлж байгаа энэ үг би маш олон хүнээс сонсож байна. Тийм учраас бас яг хэрэглэх системийг нь хэрэглээд яг тийм нэг бодит дэмжлэг үзүүлэх нь бас хамгийн чухал шүү гэж хэлмээр байна. За окей. За одоо амын сүлийнхэн миний унших юм байна. Та заавал гэдэг ааш тий. Аа. Үтгийг дуусгах тий. Би хамгийн сүлийн. Аа. Би заавал ойлгахал бүгч биш та заавал ойлгахал бүгч бас заавал муулж дормжлох хэсгүү юм. Магадгүй чиний хизээч үзээгүй зүйлсийг үдсэн учраас хийж байгаа. Баярлаа. Би клипүү юм. Тэмээ. Surprise тэ. Зя, за сүлэх нь. За, бие сул тав, жарга хайрал мэдэр. За, энэ бас ойлсон. Зя, за маш их баярлаа. Тэгээд тасгаа та бүхний юм дахин танилцуулъя. Жэри, Либгүн, Амгүн сар нар хүлцэн ирсэн байгаа. За, тэгэхээр хамгийн сүлийнхаа хэлсэн зүйлдер бас тайлбар өгөх үү? Окей. Тайлбар байна уу? Байлгүй яах вэ чи та? Ойсо хөгжим сонсож байгаа бол нэг юу одоо жишээлбэл нэг юм харах гадах шаардлага байхгүй те миний амьдрал тийм гэж мгид тийм бол нэг байхгүй те зүгээр мэдрэх хэрэгтэй айгүй зүгээр жаг зүгээр аим гоё чиний яг үгзий хүлгэжлээвэл зүгээр тэр бол гоё хөгжим байгаа хамгийн сайн. Тэгээ энэ л зүгээр nice байх хэрэгтэй угааса яг nice үерцэн байгаа болохоор яг тэнд нэг битгий муухан андараа л гэж би бодмоор юм тийм.
За маш их баярлалаа үзэгчдээ. Маа нэвтрүүлэг маань нэвтрүүлэг энэ түрүүд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн урлагыг бүлээн авч хүрэлцэн ирсэн зочдтой маш их баярлалаа. Тэгэд мэдээж хэрэг маа нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг байгууллагуудад дуудах хэрэгтэй. Photon Garment-ийн хамт бол маш их баярлалаа. Stardust-ийн хамт бол маш их баярлалаа. Бидэнтэй байн хамтран ажилладаг Spark-ийн төмрөөдөө маш их баярлалаа. Бид бүхэн та бүхнийг дахин нэвтрүүлэгтээ урих бахаа гэж найдаж байна. Тэгээд тэр үед бүгдээрээ бүр илүү гоё шинэ уран бүтээлтэй бүр илүү гоё өндөрт гарцаа болцсоох байгаа гэж найдаж байна. Окей, ингээд нэвтрүүлэгтээ маань хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Маань нэвтрүүлгийн хүрээд өндөрлөж байгаа та бүхний өмнө очлоо дахин танилцуулъя. Jerry, Lipgun, Among Gun сар нар хүрэлцэн ирсэн байлаа. Хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаараа эргээд уулзъя. Баяртай.